Car авто угаалга. Бид та бүхний хурдан шуурхай үйлчилгээ, найрсаг хамт олон тав тухтай орчноор угтах болно. Та машинаа хүлээх зуураа онлайн ертөнцөөр аялаж, видео тоглоомоор тоглон, халуун кофе уун, том сэтгүүл уншин тухлах боломжтой. Манай хаяг Дөлгөөнүүрээс Баянбүрд явах замд. New Car автоугаалга та бүхнийг урьж байна. Өдрийн мэнд үзэгчид ээ нэм гарагийн хуушуур нэвтрүүлэг маань эхэлж байна. За, өнөөдрийнхөө дугаарт бид хөтөч олон ангит уран сайхны киноны гол дүрийн жүжигчид болох Чука, Немка хоёртойгоо хуушуур хийх гээд бэлтгэсэн байна. За, тэгээд амралтын өдрийн мэнд хүргэе. За. Хоёуланд ч. Баярлалаа. За. Чамд ч гэсэн. Өглөөнөөс хойш л бэлтлээ шүү дээ. Гэлээ. Өглөөч гэжтэй нэг сүртэй шүү дээ. За, ерөнхийдөө нэвтрүүлэг маань мэдээж чөлөөтэй. Энгийн сайхан хоолоо хийгээ явчихна. За, янз бүрийн хоол хийгээд байхгүй. Хуушуураа л хийчихнэ. Хуушуураа л хийх. За, хуушуурын хачирт нь байцааны салат. Хэн хуушуураа элдэж хэн За, би. Би ч нөгөө өөрөө бас нэг жимхлүүр ажилладаг сайн. Жимхэн тий. За, мэдээж нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч ирсэн та хоёрт маш их баярлалаа гэж хэлэх нь зүйтэй байх, тийм ээ. Тэгээд хоолоо хийгээд эхэлье. За. За. Энэ ундаа хийгээд тавьсан баа шуугаараа. Хөө яана. Би хэлээгүй байхад нууцдаггүй ундаа. Зүгээр. Угаасаа бэлдээд тавьсан байсан юм чинь. За, би чамд тутаа аваад өгье. За, хуушуур хийе. Тэгээ жилдээ нэг удаа л хуушуур хийдэг юм даа. За, ямар үед нь хуушуур ямар үед нь хуушуур хийхгүй? Жилдээ нэг удаадаа л яг наадмаар л нэг ганц удаа нэг хуушуур муушуур чимхээл хаа нэг гэхдээ жоохон байсан юм даа. Дорнодод л тэгэл бацаан байхдаа л чимхээл. Би бол хуушуур хийж байгаагүй. Гэхдээ юу цагаан сараар Пооз ус хийж хийсэн гэж. Одоо цагаан сар боллоо шүү дээ. Тий, би жимхэж чаддаггүй юм аа. Би элддэг байхгүй. Би чи яг нөгөө буузыг бас яг чимхдэг. За, та хоёр чи ерөөсөө тэгвэл гар нийлсэн юм шүү. Нөгөө хөдөө бага багт очдог багт багасаа бүр яадаг байсан. Элдэж сурсан. Хөдөөний нөгөө нэг бага багч маш олон бууз хийн. 15 мянган бууз, 10 мянган бууз гэл. Тэгж хийдэг шүү дээ. Нөгөө бөөндөө цуглаад тэгээд нөгөө Одуулаа хуваагаад 4 4 4000 3000 гар нэг хуваагаад авчдаг. Настай хүмүүс их цуглардаг юм байна тий. Тий, тэгээд уралддаг. Нөгөө элдээд яг нөгөө чимхэд дуусаагүй байхад дахиад нэг элдэж гаргадаг гэх. Тэгээ нөгөө тэгэж элдсэн болохоор бүр одоо харуулах уу? Яа. Мангар их сүүлдээ удаан элдэж мэлдээ нухаад ахаар гарны доод тал модол бас үхрээд аймар өвддөг тий. Юу яачи? Нимка чи зүгээр зогсоод байна маань. Сонг нь юу вэ? Би чи зүгээр биш юм уу яриад л шүү дээ. Чи одоо жоохон сонгон жоохон ойртуулад. Сонг нь ирчихээр юу яадаг штэ хүн уйлдаг штэ маа чи нэг гэрч ихээр одоо энэ дээр алдаж гэрчнэ яг энэ гавта байж. Би энийг ийш нь ингээд хураагаад яа ийш нь тавьчих, ийш нь тавьчих. За, манай гал тогоо чи ер нь тэгэл хаан хамаагүй сайхан гал тогоо штэ. Ер нь бол энгийн бусад хоолны нэвтрүүлгийг бодоод байх юм бол их энгийн. Энэ Монгол кетчуп юм уу те? За тийм, манай Улаанбаатар кетчуп манай нэвтрүүлгийг ивент тэтгэдэг байгаа. Гоё амттай салат хийхэд бас илүү гоё. Махан салат гэж байдаг штэ. Хуушууртайгаа л идэж үзье. Махан салатыг кетчупээр амтлахаар илүү гоё болдог штэ. Тийм үү? Аа. Чи ямар сонин Үгүй юу энэ хуушуурны гэрчлэл дээ. Энэ чи ингэдэг байхгүй. Талыг ингээ хэрчээд яагаад те? Үгүй энэ ингэдэг байхгүй. Одоо энийг хар. Энэ яар за үзэгчдээ бас хараарай. Надаа бас хүн зааж өгсөн энэ бол гэрчлэлийг. Энийг ингээд салгадаггүй байхгүй юм даа. Тэгэхээр ингээд салчгаар ингээд гэрчих гэхээр ингээд талыг нэг дардаг байхгүй юу. Салгахгүй бол тэнгин жоохон зай үлдээгээд одоо эндээс нь гэрчих гэсэн чинь. Юм мундагийн. Муухан гэрийн эзэгтэйгээс дээр юм байна үгүй юу? Би харин бас нэг сайн гэрийн эзэгтэйгээс сонссон юм аа. За одоо хэмжээг нь яах вэ? Хэмжээ харуулж мэдэхгүй юм уу? Тийм хэмжээгээ. За би. Нэг авчвал алдахгүй л бас. За та хоёр чинь Дорнодынх гэсэн нэрээ. Дутаг нэгтэй. Тийм нэгтэй. Тэр чи 2012 онд Соёл урлагийн их сургуулийг жүжигчин найруулагчийн ангиар төгссөн. Хоёр өөр багшийн шавь. Гэхдээ нэг үе. Тэгээд Дорнодоос төрөн гарч яваад залуу уран бүтээлчд юм даа. Энэ 115 ангид кино хийсэн. Бас өөрсдөө юм хийж үзье гээд олон ангид кино хийсэн. Тэгээд Royal HD залуусын сувагтай хамтраад Royal Film-тэй хамтраад тэгээд 15 ангид кино хийсэн. Кино маань одоо сайхан амжилт сайхан цацагдаж байна. Би ерөөсөө үзээгүй юм на. Тийм. Үйл явдлын нэг яригдах. Одоо 3 дугаар анги дээр явж байгаа. Оо тийм үү. А тэгвэл аргагүй юм байна. Дөнгөж гарч. Дөнгөж гараад ирсэн. Одоо орой бүр хөдөш бүр 22 цаг. 22 цаг 25 минутаас хөтөчтэй хамт. Роялаар гарч байгаа шүү гэж. Роялаар гарч байгаа. Тэгээ манай бас давталтууд нь гарна. Ер нь тэгээ үзэлтөө. За. Маргааш нь 1 цаг 30 минутаас давтаж байгаа. Аа. Яг хувьд. Тий, юу Кино тоглоход ямар дүрхтэй вэ? Юу бид хоёр чинь хоёулаа л киноны гол дүр шүү дээ. Олон ангид кино ч ямар ганцхан гол дүртэй байна гэж яах юм биш үү. Тэгээд утгагүй шүү дээ. Тэгээд тэрэн дээр нөгөө Солонгосын кино шиг нөгөө бүх л хороогийн мулай ланчгийг ланчгийг үүрж энийг юу айл. Яг бидэд бол яг манай киноны 3 гол 5 гол дүртэй. Тэгээд манай Чука тэгээд манай Бүрнэ гэдэг найз байгаа. Бид гурав гурвуулаа нийлж чад бас зохиолоо нэг 7 дугаар анги хүртэл нь амьдралдаа анх удаага кино зохиол бичиж үзээд тэрийг уншиж өөрсдөө огшоод. Энэ бол ийм жижиг хуушур гэх юм уу? Олон хуушур болох л доо. Бууд жижигхэн хуушур. Наа чин бууд биш ээ. Одоо илтгэр наа чин том болно. За илтээд үзье. За. Би алдсан байх уу гэсэн чинь. Яриаг таслаа. Тэгээ яасан гинэ? Гэхдээ бас яриач таслахын хажуугаар нулимс гоож чинь. Тийм тэгнэ. Нэг уйлаад үзүүлчихгүй. Жүжигчнийхээ мэргэжлийг гаргаад тий. Жүжигчд гэснээс нэр сонгино нөгөө заримдаа уйлахгүй тохиолдолд нэг сонгино монгино үнэрлэдэг үгүй юу? Итгэхгүй одоо сайн. За тэгжсэн үү? Бид хоёрын хувьд бол тиймэрхүү юм одоохондоо тохиолдоогүй л байна. Тий энэ бас арай бууд шиг үү? Аа. Энэ үгүй энэ ингэдэг байхгүй. Нэмчих нэмчих. Үгүй энэ ингэж байхгүй. Одоо яг ийм ялгаа гардаг юм. Одоо яг энэ хот хөдөөгийн ганцхан ялгаа бол энэ байхгүй. Хуушур бууз хоёрыг одоо жишээлбэл энэ бол нэг энэ гурил бол одоо манай Дорнодод бол нэг бууз шүү дээ. Бараг бууз шүү дээ. Буузыг ийм жижиг гурил хэлээ. Жоохон мах тусаагаад бууз гэдэг байхгүй. Тэгээ тэрний талын жижигхэн гурил тусаагаад жижигхэн мах тусаахаар банш. Тэгээ энэ хуушур. Тэр чи хуушур чи бол ийм том. Би хотын хүүхдээ. Залгисан юм байдаг байхгүй. Та хоёр дорн дээр Өөрөө жоохон шандан. Тийм гоё элбэг дэлбэг гоё юм л та бүгд. За. За одоо энийг яагаад Материаландаа тааруулсан юм уу гэхгүй. Харъя. Одоо болсон баха. Би энийг шууд хуруугаараа илчихсэн шүү дээ чинь. Энэ хууш мурилд ороод ах юм. Нэг амтлаа. Гурил байхгүй юм уу? Юуны? Гурил юм. Энэ шүү дээ. Гурил юм уу? Гурил юу юм? Гурил гурил. Гурил цагаан гурил. Дорнодод өөр гурил байдаггүй юу? Манай дорнод чинь дорнод гурилтай шүү дээ. Дорнод гурилтай. Аа за. Бүдүүн ширхэгтэй. Үгүй ээ. Ер нь л сайхан л гурил шүү дээ. Тийм шүү дээ. Одоо энэ Улаанбаатар маатарт ирээ бас зарагддаг болсон юм шиг байна тийм. Тэгээ ер нь дээр үеэсээ зарагддаг байсан юм шүү. Тийм үү? Зарагдаж л байна. За одоо дорнодын гурилыг сайхан рекламж байна. За гурил гурил хийж байгаа юм шиг угаасаа гурил. Яагаад те. Тэгээ энийг юу яг гусгах уу? Гараараа гусгах юм уу яах юм? Гараараа юу гэж гусгах гэдэг нь одоо юу гэсэн үг лээ? Яг зөв холих уу, хутгах уу? Тийм. Сонгино нь багсан шүү дээ найзаа. Энийг хүчээч. Аа дахиад энийг хүчих үү? Бэлээ байгаа би бэлээ үзье. За. Аа зүгээр нутгийн талаар ярихаар бүр нүдэн зэрэг. За би ингэе. Би өөрөө тасдъя. Яаж юм чи нутгийн юм шиг. Наа чи нөгөө готын тас тас. Энэ бол одоо ингээд хөөрхөн юм бууз болж байгаа шүү дээ. Нэмээд нэмээд юм. Гүүгүү наа чи юу гэж. Энэ бол бууз байхгүй юу? Үргэлжлүүлээд явна л та. Тэгсэн мөртлөө л энэ чинь жижигхэн болно одоо харж байгаа. Наа чи одоо том болно уу? Болно хангалттай уншиж шүү дээ чи. Шандан. Харин ч. Нутаг нутгийн янз бүрийн яриа байна. Шандан мандан. Одоо энийг юунээ сая хутгана гэхийг. Яг тэ хутгах юм та. Янз бүрийн яриагаар яриад. За өөр сонь сайхан юу байна аа? Ойр тоглолт Монголд юу байна? Мөрөөдлийн театрын нэрээ. Тий, Мөрөөдлийн театрын цагаан сарын зохиомжлын зураг авалттай ажил төрөлхтэй л байна. Шинэ тоглолтын бэлтгэлтэй байна. 3 сарын 1-ээс бас тусгаар тогтнолын ордонд цоо шинэ бас шинэ уран бүтээлээ тавьж байгаа. Ажлууд маш их байгаа. Хүүч чи яриастаа. Аварга том болов. Үгүй наадах чи харин багадаж байна. Үгүй тэр чинь нөгөө нэг юу байхгүй ийм том далбар ийм хуушур чинь. Биш ээ. ийм Одоо энэ ийм хүн. Одоо наадах нэмхэн. Тэгвэл наадах чи дундуур нь нугалгаар мангар жоохон болно. Одоо шарангууд нимгэн болохоор шууд гатна. Одоо ингэнэ. Гатахгүй. Хурдан болно ш тамга. Энэ ингээд цоорно. Цоорно тий наа чи цоорно. Тий. За яг хийгээд үзье болно гэсэн тий. Байж амтлаг эхлэв заяа. Чи болоог байж хат ер нь илтчлээ дээ. За. Одоо шууд баримжаагаа. Аа, миний сонгоны хүлээгээд байна уу? Тийм, чиний амталгааг л хүлээгээл. Аа, яана. Эрэгтэй хүмүүс ер нь хоол ихдээ иймдүү муутай юм шиг харагдаад байсан чинь та хоёр чинь харин Өө, бид хоёр бас солиор хүлээж. ярилцуулаа хийчихсэн. Мэргэжлийн театр хөдөө орон нутгаар бариад явна. За. Тэгээ ах нар миний цуйван идэх их дуртай. Би ч одоо цуйвангийн мастер хэмээн одоо. Тэгээд та хоёрныхонд одоо алдаршсан. Цуйван их айгуу дуртай. Оюутан байхын л ер нь тэгээд найз нөхдөө цуйвангаар дайлж исэн хүүхэд шүү дээ. Миний муу сайн найзууд. Юу, шар тайлдаг цуйван. Хөлсөн гарны Хүмүүс чинь маргааш нь шөл уудаг байсан цуйван идэл. За. Би чи ер нь та хоёрын дунд байх юм бол юм ярихгүй юм биш үү? Цуйвандаа гэх газрууд нээгдсэн байна. Бол нэг цуйвандаа Би уг нээх гэжсэн ингэж. нээх гэжсэн чи. Нээч ч одоо болио байл. Гэхдээ яг цуйвангийн талаар бас яриад байвал маш олон төрлийн цуйван байж болохоор тий. Бид нар цуйвандаа гэд яагаад меню зохиовол хичнээн төрлийн цуйван болох вэ гэдгсэн чи бараг 200 төрлийн цуйван За. гарч болохоор юм байлаа. Ер нь Миний мэдэх нь бол нь тахиатай, үхрийн махтай, хонины махтай. Тэгэнгүүт наа чинь бол нэг 10 20 болчихно гэж бодохгүй юу. За. Тэгэл юу гэдгийг Зүгээр таван цултай гэнгүүтээ таван цулын 5 хуваачна гэл. Тий. Цуйван бөөртэй цуйван. За. Зээ цуйван гэдэг цуйван. Гошноогны цуйван гэл тий. Нэг явж шít. За, хуушуурыг тэгвэл олон төрөл болгоё. За, хуушуур тэгэл ямар ч ялгаагүй шүү Ямар ч ялгаагүй. Бас Гахааны махтай хуушуур, гахааны махтай хуушуур, хонины махтай. За, энийг шууд юу нөө бэлгээрээ. Ма давс юм. Перц зүйл хийгээрэй. Яа, за амталгаа. Шороогүй юм хийж ячаа тэгээд худлаа үнэн гоё амттай болж байна гэж хэлүүлэх гээд дайраад. Үнээр нь л хэлнэ шүү. Манай найз гэхдээ ер нь их гоё биетэй. Яа, хурил гэж. Би хаа ер нь ямар хамаа. Би энэ айгу гоё хөтөлсөн үү сая. Найз мистер Бин шиг хөтөллөө дөө. Мистер Бин гоё шүү. Ээ. Би өөрөө толгой Немка чинь хуучин шилдэг өнгөд байсан байхаа тий. Шилдэг өнгө продакшн байсан. Тэгэл соёл урлагийн сургууль төгсөөл. Хэдэн он төгссөн? Би тэр 12 онд зэрэг төгссөн. Хоёр өөр ангийг. Аа за. Тий. Нэг яаж явж байгаа тэр найз? Дорнодынх болохоор найзууд уу? Тий. Нутаг нугын найзууд тэр чи. Амьдрал үнийг холдох юм да. Тий. Яг би чинь бас дорнодынх штэ гэж хэлчихгүй. Тийм үү? Удлаа. Дорнод руу очиж үзчихсэн. Энэ бол болж байгаа байхгүй юу? Хөөхөн тийм. Энэ чи давс үсттэй. Тийм. Тий. Дорнодын давс бас өөр байна үз. Өөр өөр. Манайх чинь давсны юу? Давстай нууртай штэ. Сангийн далай гэдэг. Энэ юу хийх үү? Хэр их хийх бол? Харин чи л амтлахаа шидэн дээ ер нь. Яана. За би хэр их хийх вэ? Би гэхдээ ер нь бол яг хуушуурны юм амталгаа дээр бас маань ч гэсэн бас би юу гоё тийм. Гэртээ гоё хуушуур идэх. Ер нь гоё те. Хуушуур хийж мэгээд ингээд хаа нэг ер нь гэрийн гоё юм нэг тий гэр бүлийн нэг тийм ч юм уу те гоё болчдөг те. Яагаад тэр энэ чинь нөгөө нэг юм олон хүн хийх боломжтой бүгд оролцоод тэгээд өөрсдөө хийгээд өөрсдөө гараараа хийгээд идэнэ гэдэг чинь хамгийн гоё амт шүү дээ те. Тэгээ хамгийн гол нь бүгд оролцож хийгээд бүгд бас хошуу нэмээд юм хошуу нэмээд ороо нэмээд те. Багчууд нь За би ерөөсөө энэ гал тогоонд ийм үүрэгтэй болсон юм шиг санагдаад байгаа юм. Туслах тогооч юм шиг одоо юу гэдэг хөтлөгчийн үүрэг бол бараг хэрэггүй юм шүү. Перцээ яах вэ? Хоёр чи өөр нөхдлөө тэгээ хоорондоо гоё явчих юм шүү. Перцээ хийх үү яах вэ? Чи амтал. Амталчих уу? Шууд л одоо ингээд амтална үстэй. Наад чинь давсан багтсан хаа. Би амтлах уу? Аа. Би амтлах. Хоёул амтлах уу? За. За би хийгээд өгье чи гутгаад бай заяа. За давсан багтсан гэсэн. За чи нэг дахиад хийч Хэрэг хийц. Би наад гур чи нэг жоохон наад тавьцаал хийсэн. Тийм үү? Дахиад хийчих юм уу? Гайг байгаа. Зүгээр гоё болно. Бэлдсэн ч гоё амттай. Би тэгж чадахгүй шүү гэдэг байгаа шүү. Би бол яг үнэнийг л хэлнэ. Перц хийсэн юм уу? Перц хийгээгүй. За перц. Гэтэ манай юу яа тийм манай чука чи ингэдгийг ямар нэг юм хольж гутгахтай их хоол найруулах нэг хоббитой энд тэнд очивол зүгээр л ундаа мундаа буух гэж байгаа. Заавал тэр нэг жимсийг аваад эндээс нэг арцыг аваад юу ч хамаагүй хольж гутгаад коктейл гээл. Шинэ төрлийн Тэр юу юм? Ийм заван байхгүй. Тэр юу юм? Ариун цэвэртэй шүү. Энэ элсэн чихэр би нөгөө байцааны салаатандаа хийж байгаа. За тоглолтод аа. Ням гарагт нямаатай. Яа. Бүтэн сайн өдөр боловчлаа. За би бол хэлцэх юм байна уу? Илтгэх бол асуудал юм гоё тааруулчих те. Гоё гоё амттай. Тэгэл шүү дээ. За одоо бараг болсон байх уу? Одоо бараг амтлах шаардлага. За. Яг таарсан. Жоохон ус их байсан уу? Гурвуулаа цуг хийх үү? Тэгвэл гурвуулаа цуг. Би энэ дараа юу авах гэж салаадаа их гээл мөнгөн чинь. Тэгээд эхлэх. За чимгээд эхлэх үү? Хаа гоё тааруулаад шүү дээ. Тийм. Тэгээ болохгүй бол одоо тэгэл ингээд дараа дараа л явчих. Би өстой чимхэлтэн дээр бол чадсан мó. Би харин буузыг бол аймар гоё чимхдэг юм аа. Хуушурыг нэг өөр янзаар нэр нэг чимхээ үзүүлчихтэй та хоёр. ч юм уу те. Тий. Ингэх үү. За хөөе юу энэний хуушурны хэлбэр нэг иймэрхүү хутга би ямар нэг сэрээ юу халбах тий хутга. Ийм чимхэлтэй байвал бас хөөрхөн. Тийм ээ. Эсвэл хоёулаа зүгээр нэг мөсөн шинэ чимхэлт гаргаж ирж бас болох юм. Тэ? Шууд зохиогоод уу? Тийм. За юу ч гэсэн махаа үзье тэгвэл. За би энэ гурлаа. Би бол бууз чимхэнгүүт нөгөө нэг юу гэж хэлсэн шүү дээ. Юу? Малгайн бууз гэж мэдэх үү? Мэднэ шүү дээ. Яг нөгөө түрүү жил нөгөө цагаан сарын нөгөө нэг хошуу урлагийнхны нэг нэвтрүүлэг болоо идэв. Тэрнээр нөгөө нэг би ч нөгөө бууз чимхэлтийн тэмцээнд ороод Түрүүлсэн үү? түрүүлээгүй хоёрт орсон шүү дээ. Тэгээ аймар олон Мах нь их шүү. төрлийн бууз чимхээд. Мах нь их байна да. Нөгөө зүгээр энэ мах нь бол яг Үгүй олон хуушур хийгээрэй. Тэр хуушурын таг хуушур дээр бууз бууз гэж яриад. Би найз бас тэгтээ хотод жоохон удчихжээ. Хотод удчихжээ. Гэтэ хот хотч гэж. Тэгээ гоё таарч ийсэн дээр. Чи олон шүр идмээр гоё. Хоёр нэр хоёроо. Хоёр нэр амралт чөлөө цагаараа юу хийж байна? Ер нь урлагийнхан юу хийдэг юм бэ гэхгүй. Тий залуу уран бүтээлчд бол тэгэл Амраад байх байхгүй дээ. Тий амарч яах юм тийм ээ. Ажилдаа завгүй явна гэдэг чинь хүн нөгөө хөгжиж чинь гоё сайхан дээшээ урагшилж чинь л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар бас салхинд гарна. Амарна. Заал авна. Чөлөө цагаар ер нь хобби сонирхол юу вэ? Спорт. Чөлөө цаг маг гарахаараа би л авал гоё дуу мууны шүлэг зохиодгийг. Тийм манай найз чинь. Дууны шүлэг зохиох хоббитой. Тэгээ ойр гоё. Энэ юу? Онгод өглөх мөнгө. Юу яах мөнгө? Жоохон шүлэгний онгод оруулж өгөх мөнгө л байгаа. Тэгээ яг хөө зүгээрээ зүгээр. Чука чи хамтлаг мамтлагтай байлгүй юу юу лээ? Тэгээ би хоёулан багта маамд гэхэд дууны хамтлагтай байсан. Одоо ч гэсэн байгаа. Аа тэгвэл дуулна те. Дуулах дуртай юм юм уу биш ээ. Гэтэл ямар ч байсан сургуулийг нь төгссөн. Тий. Тий гэхдээ жүжигчний анги Би чи опер дуулаач гэж. Тэгвэл чамаар операд дуулуулна. Шууд опер бол дуулна. Энэ гэхдээ хөө хэтэрхий хуурай гурил аяг ихтсэн болохоор наалдахгүй. Наа чи ямар сонин чимхэлт вэ? Үгүй чи надад харуул даа. Үгүй энэ чи хуушурны чимхэлт мөн биз дээ. Энэ хуушурны чимхэлт мөн биз дээ. Биш. За би бол ёстой лагл чимхэх юм байна тэгвэл. За би чимхэх юм уу эсвэл наа чи нэг сонио. Чимхмээр санагдчихлаа надад За тэгвэл мань хэлдъя. За би энийгээ чимхээд дуусчих зээ. Би яг гоё пицца шиг юм бургер гаргаж чадах уу? За би яа харин элдэнэ. Энэ тэгэхэд илддэг дөө те. Тэгэл үчт. За би бас нэг. Гэтэ энэ мах нь бас их багтцсан байна. Зүгээрээ. Та хоёр чи ерөөс нөгөө Гэтэ энэ аягүй гоё. Энэ гэтэ үнэхээр гоё л гайхамшигтай сайхан л чимхэлттэй уушур болсон байгаа шүү. Тэ болохоос. Үнэхээр гоё. Би энийг өөр битгий идээрэй. Би өөрөө идье. Нээрээ та хоёр мөрөөдлөөсөө яриач. Бага багтаа юу гэж мөрөөдөж? Жүжигчин болъё гэж бодож ирсэн үү? Шал өөр үү? Би бага багтаа телевизийн хөтлөгч болъё гэж боддог байсан. Аа. Багадаа. Жоохоо хүүхэд. Сандалныхаа өмнө. Өө тэр их жоохоо. За би Ойлрээ. Одоо миний жишээ Ингээ ер нь ингээ. Тэгээ би одоо энийгээ өөрөө идчихнэ. Гайгүй зүгээр. За харуулаа. Тэгэхээр энэ би бараг чимсэн дээр байгаа За. За. За байж энэ чимхэд дуусаагүй байгаа энэ нарийн чимхлээ. Би бол тийм харуулаагүй байгаа. Тэгээд мань нэгдээ. Энэ найз сайхан чимхлээ. Энийг яг энэ чимхэлт бол зүгээр цэвэрхэн энэ чи яг нөгөө энэ чи яг хайраа дуусахаар аягүй гоё харагддаг байхгүй. Наа чи одоо юу вэ? Энэ одоо угаасаа байж. За ёстой чи сонин сонин чимхэлтийг ер нь их олж харж байна. Зарим хүмүүс чи ингээд залхуураад шууд юу яагаад аяганы ингээд амсраар ингээд эргүүлчихдэг юм л. Тий, би нэг аяхан. Хардуур харуулах гэдэг. Би чамд аймар гоё би өглөө шүү. Иймэр юм. За арай. Үгүй нөгөө талыг харчээ. Нөгөө тал нь бол үнэхээр гайхалтай. Нөө Йеменийн Тий, гэхдээ өмнө нь бол хуушуур хийж. Минийх бол нэг гоё тийм хойно талдаа юм шиг хуушуур угаас нэг тийм орос талдаа. Тийм байна, тийм байна. Тийм байна. Миний Би ямар урагшаа явуулах шүү. За гэхдээ бас чимхнэ гэдэг чинь бас урлаг юм байна уу. Гарын Би гэхдээ бол чимхэж чаддаггүй маа. Чи гэхдээ Яг анхных гэж хэлэхэд бол бас гайгүй юм байна лөө. За бас тэгж тайлбарлуулж болох. Тийм шүү дээ. Анхных гэхэд ирээдүйд юу гэж. Байна байна гэж. Тэр. За тэр наа илүү гарсан гурлын яг уу? Илүү гарсан гурлыг эргүүлээд элдэнэ шүү дээ. Эргүүлээд элдэж шүү дээ. Тэгээд илүүллүүдийг бүгдийг нийлүүлж чад нэг дахиад дарамж шиг хуушуур хийчихсэн. За Нима яа. Чимх чимх. За би чимхэх юм байна тий. Би ийм гоё хуушуур хийвэл юм шүү дээ. Энэ бол гоё гоцтой тий. Наад чинь юу яачихгүй задарчихгүй. Задруул би арын даа. Тэгэл тос мос ингээл бөөн асуудал болно Биш нөгөө би нөгөө аяга яахыг мэддэг байхгүй. Аягаа ингэж нөгөө ингэж гоё дарж байгаад явбал задрахгүй болчих юм байна те. За тэгээ та хоёр Ямар ч гэсэн хоёр хуушуур нэ. Энэ бол ил Аа. Юу наадах чинь юу ярьж байгаа юм бэ? Шинхэн гоё илдэлтэй гоё. За. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр Улаанбаатар кетчуп ажилладаг байгаа. За дээрэс нь New Car Car Wash машин угаалгын газар. Тий. Бас ивээн тэтгэдэг байгаа. Тий би бол Кетчупыг гоё рекламдаад өгье. Жүжигчин хүмүүс яаж рекламддгийг харъя да. Нийслэл Улаанбаатар хотын яа шууд юм бэ. Нээрээ нэг дубл явчих. Одоо гоё юу яа. Хуушуураа хайрчаад амттай гоё тий. Гоё яа. Тултал нь реклам. Улаанбаатар гэж. Нээрээ жүжигчин болох замналыг чи хэн тавьж өгөв? Яагаад жүжигчин болъё гэж бодсон бэ? Хоёулаа шүү. Хоёулангаас нь асууж байгаа шүү. Бид хоёр ер нь бол гэхдээ хоёулаа л багасаа л бие биенийг мэднэ. Гэхдээ багасаа яг урлагийн чиглэлээр хоёулаа явж өссөн. Ээж аав нь урлагийн чиглэлийн хүмүүс биш. Аа та бол тэр бол биш. Танад бол байхгүй л тийм. Манайд байхгүй. Зүгээр яг зүгээр би гэхдээ багадаа бол бүжиглэдэг байсан юм. Тэр үед харин манай найз чи яадаг байлаа. Жүжиглэдэг байсан. Жүжиглэдэг байсан юм аа. Хүүхдийн төлөө түүгээд Тийм. Дорнодод манай Нансалмаа гэдэг хөтөлтэй. Тийм, Нансалмаа гэж. Хүүхдийн төлөө түүж бид хоёр хоёулаа дугуйланд явдаг байсан. 12 жил байхдаа би жүжигчний ангид явдаг байсан. Нямаа бүжгийн дугуйланд явдаг байсан. Тийм. Би чи алтан загасны өвгөн бот жүжиглэж явах чи чинь лилтэй Америк гэж хэлж байсан хүүхэд мөн үү? Би чи яг ингээд ингээд араа гэж үсээ шидэж байсан юм шүү дээ. Манай найз чи гоё бүжиглэнэ. Тэгвэл хоёулаа л авьяаслаг. Багасаа бүр авьяаслаг. Багасаа л яг нөгөө нэг дуртай юмдаа. Хүн чинь тэгээд ер нь тэгээд Босс. Дуртай юмаа хийж байгаа хүмүүс чинь босс гэдэг байхгүй юу? Аа яа яа. Ер нь бол тий, дуртай юмаа хийн. Одоо ингээл одооны залуучууд 11 дугаар ангиад төгсөж байгаа залуучууд манай кино чи өөрөө яг тийм л юмыг л хэлж байгаа байхгүй юу? Хөтөч гэдэг нэртэй амьдралынхаа хөтөчийг зөв сонгоорой. Мэргэжил гэдэг бол бас л амьдралын нэг хөтөч. Яг Бид нарыг амьдрал руу хөтөлдөг. Тийм учраас яг 11 дугаар ангиад төгсөөд конкурсаа өгөхөөр ингээд хүүхдүүд залуучууд сандраал за ямар ч хамаагүй сургуульд ороод готрол явж ирээ гэдэг юм ээ. Ингээл нөгөө оюутан хүүхдүүдтэйгээ бусдтайгаа сургууль аваагүйгээд хөдөө үлдчихвээ дээ гэсэн тийм нэг айдснаасаа болоод хамаагүй сургуульд сурдаг байхгүй. Тэгэл 4 жил ээж аавынхаа мөнгийг хороогоол ингээл Биш. Тэгээ төгсчингүүтээ нийгэмдээ хэрэгтэй хүн биш. Ингээд ямар ч хэрэггүй мэргэжлээрээ ажиллаж чадахгүй, чадваргүй, сонирхолгүй юмараа сурчихсан болохоор Гэхдээ бас бүгдийг хэлж болохгүй тийм ээ. Ер нь бол тийм. Гэхдээ ер нь тийм биш байгаасай л гэж л. Тийм биш байгаасай л гэдэг кино байхгүй юу? Тийм. Хэлж байгаа юм биш тий. Тийм. Киноны маань хэлэх санаа нь тийм байхгүй юу? Аа дөнгөж оюутнууд цуглацгаагаал 9 сарын 1-нд киноны маань үйл явдал тэгж эхэлдэг байгаа. Хөдөө орон нутгаас оюутнууд ирээл тий. Тэгээд ихэнх зураг авалт нь оюутны байранд өрнөж байгаа тийм үйл явдалтай. Тийм кино байгаа. Өнөөдөр бас манай гол дүрийн жүжигчин Эрхэмбүр маань бас ирэх байсан. Амжсангүй юу? Тий. Бас дараагийн уран бүтээлтэй орчихсон. Тэгээ завгүй гүгээд байна. Зөв зөв. Тэгээд хуушурнаас авчраарай гэсэн. Аваад яваарай нэг хоёр ширхгийг. Аа тэгээд Хоёрхны. За гурвыг аваа. Хоёр тулна хөөе. За энийг нэг гоё чимхчмээр байдаг. За энэ бол их хөөрхөн юм байна. Яг дажгүй байгаа шүү дээ. Хайрагдаад ирэхээр бас их дажгүй нууж харагдана. За 3 4-ийг хийчлээ шүү дээ. За би Тосоо халаах. Тосоо халаах. За. Тосоо халаах. Энэ биш миний ахын эхнэр гэсэн юу гэсэн бэ? Тий юу гэсэн юу гэх нэрээ? Анхны уран Хамгийн анхны уран бүтээл. Тий, Чукагийн талаар л ярьж ирсэн дээ. Чукагийн анхны тал. Анхных нь хамгийн анхны. Би чинь анхны хайр гээд кинонд тоглож исэн. Би чинь нөгөө зуслан муслан нэг явдаг. Чинь бүр бага байхдаа юу? Үгүй. Хэзээ тоглосон юм. Анхны хайр гээд кино байдаг шүү дээ. Анхны хайр. Хүчтэй гээд өнө дэлгэрийн дуулдаг. Найрамдал туслан дээр болдог. Тийм кинонд дэлгэцийн уран бүтээл тоглож исэн. Тэгээд тайзны уран бүтээл хэмээн. Хамгийн анхных чинь бүр анхны хайр юм уу? Тий, анхны хайр. Тэгээд тайзны уран бүтээл гэх юм бол Мөрөөдлийн театрт ороод дөнгөж ороод миний нууцгүй жүжигийн Можуулагийн дүрд тоглож исэн. 17 та хүүхэд болж исэн. Тэр үед гоё тоглож ирсэн тий. Нимка. Би ч одоо тайзны уран бүтээл гэвэл нөгөө нэг Амби ахын нэг мюзикл жүжиг Монголд анх тавигдаж исэн. Одооноос бараг 4 жилийн өмнө ч юм уу 5 жилийн. Тэгээд оюутан байхад бас. Нарийн ширээний хуудас. Тий, нарийн ширээний хуудас. Амби амби Тийм би мэднэ. Амби хэлж байна. Тэр жүжигэнд тайзны уран бүтээл анхны уран бүтээл гэвэл тэр болж исэн. Аа тэгээ кино гэвэл Тавилан 2 гээд кинонд тоглож илаа. Тавилан 1 нь болохоор 1999 онд нэг дан данадан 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 дан би хүлээн гэдэг шүү дээ. Тий, тэрний Баяраа ахын Хинх хоёр найруулагчийн киноны 2 дугаар ангийнх нь одоо Гайсын Төгсөө ахын хүүхэд нь одоо 20 жилийн дараа том болоод хүүхдийнх нь амьдралын талаар гардаг. Тэр кинонд тоглож байлаа. Хамгийн анхны уран бүтээл бол Над тэр уух сүсээ яадаг ч. За. Хоёр аймар хурдан хийгээд байна уу? Аа. Хуушур болоогүй дараа нь авчихгүй дээ. Одоо яг гоё тааруулна. Одоо угаасаа гурил яг гоё. Гэхдээ чимхэлт арай л бас жоохон мяарад байна уу юу? Мяарад байх. Үгүй энэ чимхэлт мяарах нь харахгүй ханда. Битгий чимхээ. Энэ нэг нөгөө Энэ нөгөө аймар рейтинг унжтай. Энэ нөгөө юу яаж чинь гурил нь аймар гатаад байна. Тэгээ энд энэ дээр яхаар юу доод тал наалддаг юм байна энэ хардаа. Хүчтэйхэн дарахаар энэ доод тал наалдаад байх юм. Тэгээд татахаар хаалтаа. Гэхдээ хуушураас жоох удаан болох шинжтэй юм уу? Галаа жоох нэмэхгүй. Нэмэхгүй бол наадах чинь бас тос нь жоохон нэг халаагүй байна да. Энэ цагаан хуушур болох нь дээ хоёр хуушур. Гэхдээ шарагчаасаа л шалтгаалж шүү дээ. Оо тийм үү. Битэрүү тийтгээ хийсэн. Энэ бүр далбаагаад хатлаа энэ зах нь нараа. Хоёр. Гоё байна гоё. Гоё. Зах нь хатах тусмаа хатсныг нь харин бүр ингэж авчиж өгч яа. Тэгжээ хуушур гэж шаардсан байж дээ. Facebook-ээр нэг тийм юм яваад байсан. Одоо бараг машин болгоны ард тийм юм уу? Тэгжээ эмээ, тэгжээ өвөө гэж бичсэн юм. Дэгжин гэдэг үг маань надад. Тэ. Тэгжин хуушур шаардсан байж. Өчигдөр бид За галыг нэмчлээ шүү. Унтахынхаа амрахынхаа өмнө маазраад баахан. Инээж байгаа унтах гоё шүү дээ. Хоёр ундаанасаа уугаач. Их ярьж нам татахгүй нь. Зүгээр. За гурил нь дууссан чи мах нь бүр дундаа ороогүй. Харин тэгээд шал анханасаа шал тийм готлохоор яаж байгаа байхгүй. Аймар шандан байгаа. Шандан байгаа байхгүй. Тэгээ зүгээр юм байна. Ерөнхийдөө бол мах бол энэ яг л болж шít. Дээ. Одоо тэгээ махаа эмж амьдаръя гэдэг шүү дээ. Бүсээ Ер нь бол гэхдээ манай Монгол улс бол өөрөө махаараа 2 3 сая хүнтэй байж байгаа шүү дээ. 2 сая 800 одоо удахгүй 3 сая иргэний хүлээж авах гээд байж байгаа. Тэгэхээр энэ жилийн байдлаар гэхэд сая шинэ жилээр нэг хөдөө аж ахуйн яамны юм хөтөлсөн чинь тоо баримтлаа. Тэгсэн чинь тэнд яамны тэр нэг мал аж ахуйн дарга нь гарч ирээд тэнд бараг 52 сая малтай гэнэ үү? Манай Монгол улс чинь бангаар их малтай юм шиг. Тийм биш мөртлөө махны үнэ ийм үнэтэй 3 сая хүнтэй байж тий. Тий. Наадмаар хуушур. Зүгээр наадмаар яагаад ч юм л хуушур л идэхгүй бол наадамлаагүй сонин тий. Тэгээ гэртээ хуушур хийж идэхээс илүү нөгөө. Талбай дээр Талбай дээр авчирсан гоё тий. Тийм. Бүр нэг яг нэг тийм нэг одоо хөтөлбөр гэж байдаг шүү дээ. Яг тийм болчихсон. Заавал нөө стадионыг нэг очиж дүүргэх Тийм яг очино, тэгээ бүх морио үзнэ, үзнэ, бөхөө үзнэ гэдэг шиг хуушуур идэнэ гэдэг нь одоо бүр тийм. Хуушуур нь аймар үнэтэй болчихно тэгээ. Тийм. Олдохгүй байгаад ирэхээр бүр улам нэмэгдээд. Хэд болчихсон гэж байдаг лээ. Гэхдээ ер нь гэхдээ жил жилдээ бас ондоо байдаг юм шиг байна. Үнэн үү? Жил. Одоо жишээлбэл одоо би бол энэ хуушуурыг одоо нэлээд үнэтэй л зарна шүү дээ. Наадах чинь би л бараг 20 мянгад авах байхаа. Яа. Яг л чимгэлт нь тийм нэг юм сонгодог те чимгэлттэй. Шал өөр чимгэлт. Хойшоо нөгөө чимгэлттэй. Тийм наа. Хойшоо нөгөө. Пицца маягийн чимгэлт. Аа, миний өгсөн нэргээч. За хуушуураа юунд гаргах вэ? Аа. Ганцаараа идэл ах юм. Үгүй би амсаж үзэж байна. За хэр удаан байлаа? За өнгө Наа чи болчихсон байхаа. Тэгэхээр гоё юм. Гар гар. Болчихсон. Түлхлээ. Түлхэхгүй. За энэ дээр найздаа тавьд өгч. За. За би бол өстө одоо хурдлахгүй бол харин наадах чинь. Зүгээр нэг хайрхтаа л гялцах юм байна да тий. Гурал явцсан уу? Аа. Мах илүү гарахаар чи юу гэж ярьдаг билээ монголчууд? Мах илүү гарахаар хүүтэй болно. Худлаа яриад байгаа чи. Мах илүү гарахаар хувцас хунар элбэг дэлбэг гэдэг үл юу лээ? Эд мөнгө элбэг дэлбэг байхгүй юу? Гурил болохоор хувцас хунар элбэг дэлбэг. Та хоёр эд мөнгө элбэг дэлбэг явах нэ. 2015 онд Тэр Ерөөл Баатар шиг ээ. Хүмүүс ингээ хүмүүс ингээ мөнгө ярихаар нүдэн дээр. Би одоо айгуу сайн сериосны л байсан шүү. Одоо байна. Маа найз л жоохон. Маа найз. Өө тэр бүр эртний нэг миний хуушуурыг өгчихдэггүй. Нэг гоё бөөрөнхий хуушуур хийж үзэл та төхөө. А бөөрөнхий шарвин. Тэр чинь нөгөө тосон зоо яадаг үз зуурдаг үз. А тийм Наа үү. чинь бас болчихсон байх. Шариван гэхдээ гоё тий. Тий шариван бас. Илүү гарсан гурилаар нэрээ шариу хийж нь. Хуушуураас ч ерөөсөө юу яах гэдэг юм байхгүй юм шүү дээ. Гурилаар нь бас юу яа чинь гамбир хий чинь. Илүү гарсан гурилаар нь тий. Тий тий. Та хоёр нэрээ хуушуур хэр их хийж идэж байна. Ер нь танай гэр бүл хэр их хуушуур хийж идэж байна. Би хийх юм аа. Би тэгээ ямар хоолнд орох. Итгэл үзэл. Та нар гэхдээ бас нэг гоё хоол моол хийгээл найз нөхдөдөө хайртай хүмүүсийгээ гоё баярлуулах бас гоё л тий. Би бол ер нь оройд сайхан хоол хийчих. Өөрөө хоол зохиож хийн. Байгаа материаландаа тааруулаад гоё чамин чамин хоол хийх дуртай шүү дээ. Хуушуур Хуушуур жоохон муу юм байна. Тий. Муу юм байна гэнэ. Худлаа ярьсан шүү тоглолцоо. Гэхдээ бол хайрч байгаа шүү дээ тий. Хайрч байна, хайрч байна. Энэ бол хайрын хуушуур. Яа. Сарын хэлбэртэй хуушуур болсон юм шүү наадах чинь. Тий, ер нь аюу гоё сар шиг. Өө олон хуушуур болох нэ. Нэ. Найз руугаа олныг аваа яваарэ. Би яач вэ? Яагаачгүй яагаачгүй. За би хуушуур хэлсэн шүү. За тэг. Юм одоо жоохон хоцроод байна. Харин тийм ээ. Би яахгүй наад Ганцаараа ганцаараа илдээ. Би ганцаараа чимхээд байгаа болохоор бас жоохон гоцролт. Гурван юм. Тий. Энэ ингэдэг юм байна. Хоол хийхээр ингээл гоё үнэрлэл хийдэн шүү дээ. Тий. Хуушуур бол тэгдэг юм Харин тий яг гоё амталж хадж үзэж байгаа л яах юм. Кайфрах юм байна даа гэж. Хийчихв. Хийчих. Яг гоё юм Амтлахгүй хийдэг хүмүүс байна шүү дээ. Гоё хуушуурлаарай. Яа. Сайн хуушуурлаа. Яа. Яа. Тийш далаад тэгэлээ. За гурил дууссан юм уу? Одоо гурван гурил. Анхнаасаа шал тийм юм магаа юмсан. Хэн юмсан блэ тэр хүн. Өөрөө махаа аваа яваарай гэх. Бид хоёр лав хийлээд. Жишээ нь бол ийл чи өөрөө яг анхнаасаа гурилаа тасдахдаа их муухай жижигхнээр тасдаж эхэлсэн байхгүй тий. Тэгээ өнгө мөнгө бол бас янз Янзын болчихжээ. Рестораны Харилцуул их зөөлөн болдог шүү дээ. Өө тий. Уул нэг дээрээс нэг ус цацаад нэг ус ингэж нэг галт ингээд яаж байгаад нэг тагалдаг та. Тий. Тэгдэм юм уу? Тэгдэг шүү дээ. Ус гоё ингээд зөөлөн болно. зөөлөрөх байхгүй. За хамгийн сүүлийн уушуур. Тий. Хамгийн сүүлийн уушуур. Хамгийн сүүлийн уушуур. Хамгийн сүүлийн уушуур ингээд ханьдаа барь. Ийм их мах гарлаа шүү дээ. Та хоёр үнэн хэмнэлтэй хүмүүс юм аа. Үнэн мөнгө төгрөг ариун байх нэ. Тийм. Ариун байх, сайхан байх нэ. Гэхдээ үнэхээр мундаг яг гоё тааруулдаг те. Бууз хийсэн ч бай. Мах гарлаа. Мэдрэмж шүү. За. За чиний байцааны салат юу болсон бол? Би аймар тогооч порцолж морцол. За болцсон шүү. Болцсон уу? Болцсон. Эй, хамгийн сүүлийн уушгир гарч хэдэн уушгир болчихоо бараг. Бараг 50 төгсөө. 20 шүү. Дундуур нь иймэл тавьдаг нөө те. Гоё уушгир болсон бох уу? За. Одоо энийг унтраах. Дарж байгаа. За. Эй! Нэм гарагийн уушуур. Нэм гарагийн уушуур гарч ирлээ. Нэм гарагийн хамгийн эхний уушуур, нэм гарагийн хоёр дахь уушуур. <laughs> Чокогийн хайрсан уушуур. Нөгөө нэг сонин чимхэлттэй уушуураа хэн хэн хийдэг. Сонин биш, хамгийн гоё нь угаасаа. <laughs> Энэ байна л тэр. Энэ бас хөөрхөн болтол шүү дээ тий. Угаасаа яг гараад ирэхээр хамгийн гоё нь угаасаа. Гэхдээ хойшуур чимхээгүй бас их удажээ. Гэхдээ ер нь бол бас ирээдүйд юм байсан. Өөрийнх нь бүр чимхсэн уушуур гаргахаар бол бахархмаар санагдчих. Өөрөө Чимхэлт нь тийм байдаг байж. За одоо амт нь ямар байхыг бас. За тэгээ. Гол нь штэ. Гол нь амт штэ. Амтыг бол яг бас олуулаа амталсан шүү. Харин ч Би жоохон онцгүй болвол бас нэг олуулаа юм дуудах гал бугчих хүнтэй байгаа. За 9 10 11 12 13 14 ямар гоё ерөөлийн тоо вэ? 14 уушуур хийсэн байна. За. За энэ миний ух энэ За ингээд яг ингээд авчидаггүй. За. За би сэрэ аваа. За амталж үзэх үү. Сэрэ мэрэ эрэхтэй гараар идэхгүй. Тэгээ. За гараараа л идчих дөө. Тэгээд кетчупээрээ сайхан. Одоо бас жинхэнэ амтална үстэй. Тий. Сэрэнүүд байгаа юм уу? Тавьцаа. Кетчуп би кетчуп болоод тусаач. За би бас тусаач. За Баатар кетчуп тэгэхээр туслахал нь хүртэл нэг тийм ондоо тий. Нэг Ингэж тавивал аймар гоё өнгөлөг харагдах шүү. Зөв юу яагаад байгаа юм бэ? Эхлээд хуушураа амсч үзчихээ дараа нь амтыг мэдэрчингүү. За харуулъя. Ийм гоё боллоо. Анхны хайрлалт гэхэд бас. Саран хуушуур. Энэ нэг гоё царайлаг болчиход байгаа байхгүй. Тийм. Би угаасаа албаар царайлагыг авсан. За, за амтлаа. За эхлээд хуушураа амтланаа. Би салатаа амтлаа. Амтлах уу? Тэгээ. 1 2. Мм. Ямар вэ? Яаж вэ? Ямар ч байсан захын хазаад үзэхэд бол хайрлалт нь бол их зүгээр болсон байна. Их гоё зөөлхөн болсон байна. Гоё л болсон л дээ. Перцсэн те? Базрын перцсэн те? Давсан яг гоё таарсан байна. Яг гоё таарсан байна. За манай хоёрын Тэр ингээд юм юм тааруулахдаа гар нийлдэг юм аа. Харин тийм байна. Дараа нь бас өөр гоё хоолны нэвтрүүлэг төрнө. Ёстой гоё болсон шүү дээ. Тийм байна. Гоё болсон байна. За салат амсаа. Салат бол энгийн салат оо. Аа. Гоё л шүү. За салат. Үнэхээр гоё. За кетчуптай болоод идээрэй. Манай Улаанбаатар кетчуп бас их яг янз бүрийн химийн бодис ороогүй. Байгалийнхаараа яг сайхан томат Чили. Чилитэйгээ. Тийм кетчуп. Ер нь гэхдээ манай монголчууд бас дотоодын бүтээгдэхүүнээ их гоё ивээн тэтгэе тий. Тэд нарийгээ дэмжихийн тулд хүмүүс заавал тэднийг худалдаж авдаг байгаасай. Улаанбаатар кетчуп. Тэгэхээр гоё амттай гэж ярьсан одоо амтлах. Бууз одоо цагаан сараар гоё буузнуудаа хийн. Тэгэхээр тэгээд гоё кетчуп цуутайгаа гоё амтлаад иддэг шүү дээ. Улаанбаатар кетчупыг сонгоорой. Улаанбаатарчуудаа. <laughs> За манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж хуушуур ийм сайхан амттай хуушуур хийж өгсөн та хоёрт маш их баярлалаа. Мэдээж цаашдынх нь уран бүтээл амжилт хүсье. Өндрөөс өндөр амжилтыг шүү. За тэгээ баярлалаа. Аа бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр анх удаа бас танай нэвтрүүлгээр дамжуулан. Хуушуур хийж үзлээ. Тэгээ ер нь бол хоёулаа бол одоо ингээл хийчих юм шүү дээ. Тийм шүү дээ. Одоо хоёулаа бол очиод найзууддаа гоё хуушуур хийж хуушуур хийж өгөөл энэ 7 хоногтоо зүгээр хуушуур хийе. Хуушуурын 7 хоног болгоё юу. Тий, хуушуурны 7. Тэгээ ямар ч байсан баярлалаа. Танай телевизийн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За манайд бас оо яана уучлаарай яриаг тэсэлсэн. За. Тэгээд үзэгчтэйгээ өдөшбөр бид бүхний хийсэн хамгийн анхны хийсэн 15 ангид Хөтөч хэмээх нэртэй сериал киног маань Royal телевизээр орой болгон 22 цаг 25 минутаас гарч байгаа шүү. Үзээрэй. Хүлээн авч үзээрэй үзэгчдээ. Хүсэж байна. Яг залуу уран бүтээлчдийн бас хөлс хүч шингэсэн яг өөрсдийнх нь анхны бүтээл. Тэгээ Royal HD, Royal Film маань гоё дэмжээд хамтран ажилласан байгаа. Тэгээд бас нэг шинэ сериал бас Монголд мэндэлсэн байгаа тий залуучуудын сэдэвтэй залуучууд хийсэн арын хамт олон бүх зүйл нь гоё залуу тийм сэтгэлгээтэй уран бүтээл болсон байгаа. Тэгээ сонирхож үзээрэй гэж бас үзэгчдэд хэлмээр байна. За нэвтрүүлгийн төгсгөлд бас аядууны мэндчилгээ хүргэх эрх өгдгөө. Хэнд ямар аядууны мэндчилгээ хүргэмээр байна? Тийм үү? Ямар гоё. За киноныхаа бүх хамт олонд тийм ээ. Киноныхаа бүх хамт олонд, Royal Film-ийнхаа хамт олонд, за тэгээд ажлынхаа хамт олонд, арга гэрийнхаа андаа гэд тий. ингээд таньдаг мэддэг бүх хүмүүстэй болон ойр дотны хайртай хүмүүстэй. Тий, телевиз үзэн суугаа үзэгчид та бүхэндээ бүгдэнд нь зориулаад ямар дуу юм лээ? Тий. Харин ямар дуу хүргэмээр байгаа юм би тэрийг ч хэлж шүү дээ. Тий. Ингээд татар хамтлагийн тий. Гоё цагаан сар болж байгаа юм чинь. Ямар дуу зориулах вэ? Харин нэ. Зохиолын дуу зориулах юм уу? Ямар ч дуу байж болно. Эсвэл та хоёр ингэж болно шүү дээ бүр гоё. Тийм зүйл сэдэв жанр маань. Дуртай гоё дуу гэхээр чи ямар дуу вэ? Дуртай гоё гэхээр одоо хип хоп бол Дорнодынхоо дуунуудаас байж болно. Дорнод нутгийн ч юм уу эсвэл байж болно шүү дээ. Хуушуурны нэвтрүүлэг шүү дээ. Ямар маа тий хамгийн сүүлд шүү дээ. Энэ чинь хамгийн сүүлд нь явна шүү дээ. Тий тэгэл ямар ч сан телевиз үзэж байгаа бүх үзэгчдээ тэгэл зориулаад нэг гоё дуу тавьчихгүй тийм Монгол дуу Монгол дуу шүү дээ. Тэр чинь өөр нөө Eminem. Шал хамаагүй. Тий, хип хоп сонсдог. За мөн мэдээж ирсэн зочдынхоо гарыг мэлаалганаа. За гар яаж мялах юм? Яаж би одоо ингэж юм өгөх гээд байна л да. За энэ New Car авто угаалгын газар байгаа манайхтай хамтарч ажилладаг манай ерөнхий тэтгэгчээр ажилладаг байгаа. Тэгээд 30 мянган төгрөгийн эрхийн бичгийг машинаа угаалгаарай гэж. Машинтай юу? Машинтай. За машинаа угаалгаарай. За баярлалаа. За ашгүй дээ. Бүр машинаа угаалгая. Би яаж яах өчигдөр нөгөө Энэ юу шүү? Гадна дотноггүй угаая шүү. Өө тийм үү. Өнгөлгөө үнэгүй ерөөсөө. Өчигдөр нөгөө хүүгээ авахаар хөдөө яваад тэгээ жоохон цасанд сууж муугаад машинаа яаж нэг угаалгая даа гэж бодоод байсан юм ашгүй. За баярлалаа. New car машин хаана байдаг юм бэ? Машинаа угаалгахаар. Баянбүрдийн New car. Юу замын хойдолд тий. Тэгээд би угаасаа машинаа байнга угаалгадаг. Тийм үү? Тэгвэл байнгын угаал. А чи нэг очдох гэж. Тийм миний нэг очдог. Шилэн алгатай мөн биз дээ тий. Тийм. Ингээ юм бөглүүлээд. Тэр хэр сайн угааж юм? Тав сайн маш сайн шүү дээ. New car чи үнэхээр сайн угаа. Тав угаангуут ингээ яагаад байдаг гэдэг. Хамгийн гол нь энэ чинь New car чинь 24 цаг ажилладаг байхгүй юу? Орой ажиллаад байдаг байхгүй. Бид нар чинь нөгөө нэг яг шөнө хамгийн гол нь ажил тардаг. Тэгээ шөнө очиж дандаа угаалгадаг байхгүй. Яарч авч байгаа л. За. Энэ яагаад гэхдээ миний машины зургийг тавьчихсан? Чи ийм машинтай билүү? Би чи Импрезатай шүү дээ. За за. За. За эрхэм үзэгчдээ манай нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчдээ. Баяртай. За баяртай. Хуушуур хийж идээрэй. New Car авто угаалга. Бид та бүхний хурдан шуурхай үйлчилгээ, найрсаг хамт олон тав тухтай орчноор угтах болно. Та машинаа хүлээх зуураа онлайн ертөнцөөр аялаж, видео тоглоомоор тоглон, халуун кофе уун, том сэтгүүл уншин тоглох боломжтой. Манай хаяг Дөлгөөн нуураас Баянбүрд явах замд New Car авто угаалга та бүхнийг урьж байна.